Хүүдний улирал эхэлж байгаатай холбогдуулан барилга угсралтын ажлын чанар, технологийн аюулгүй байдлыг хангуулах чиглэлээр авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар улсын байцаагчийн зөвлөмжийг хүргүүлж байна. Барилга угсралтын ажил гүйцэтгэх явцад хууль тогтоомжийг мөрдөх, төлөвлөлт, техникийн шийдлийн алдаа гаргахгүй байхад онцгой анхаарч, эрсдлээс урьдчилан сэргийлж, угсралтын ажлын чанарыг хангах чиглэлээр дараах арга хэмжээ авч ажиллахыг зөвлөж байна. Барилга байгууламжийн үндсэн даатс бүтээцийн бетоны цутгалтын ажлыг барилгын норм дүрм заасны дагуу хоногийн дундаж температур 5 хэмээс бага буюу өдөрт тэг хэмээс бага үед нэмэлт арга хэмжээ авалгүйгээр гүйцэтгэхгүй байх, зайлшгүй тохиолдолд өвлийн улиралд бетоны ажил гүйцэтгэх технологийн карт, ажил гүйцэтгэх төлөвлөгөөг боловсруулж, хөрөнгө оруулагч, захиалагч, зураг төсөл зохиогч байгууллагаар батлуулан цутгалтын ажлыг гүйцэтгэнэ. Барилгын бетон зурмгийн ажилд цутгамал төмөр бетон бүтээцийн ажил гүйцэтгэх заавар, норм дүрмийн дагуу бетон зурмгийн конусын суултыг заавал тодорхойлж, цутгасан хийц бүтээц бүрийн бетон зурмгаас дээж авч, бетоны шахалтын бат бүхийг хангуулж байх, цутгалтын дараах бетоны арчилгааг шаардлагын дагуу гүйцэтгэнэ.